Миний толгойд буу тулгаж байгаа анхны тохиолдол гэж бодоо юу? Чамаас болоод би хоцорчихлоо. Би хоцрох ямар дургүй гэж. Хар даа, үл таны хадагта дахиад залгаж байна. Танихгүй юм бол эмэгтэй гэдгийг нь яаж мэдэв? Зүгээр л таасан юм. За, аваа. Тээвэрлэгч мөн үү? Бараа хаана байна? Ямар чөтгөр нь вэ? Хөдөлсөн чинь дээр. Яг одоо миний машинаас бууцгаа. Машинаас хэн ч буухгүй. Яг одоо хөдөл. Тэгвэл суудлын бүсээ зүүцгээе. Хэзээ нэгэн цагт чамтай дахин хамтарна гэж найдъя. Найдаад хэрэггүй л байх. Газар дундын тэнгисийн банкыг өмнө нь дээрэмдэж байсан. Гэхдээ хэзээ ч ингэж дээрэмдэж байгаагүй. Жолооч нь тээвэрлэгч гэх нууц нэртэй. Бид тэрэнд шанган хүртээ. Танд юугаар туслах вэ? Сайн уу, Фрэнк? Хэн бэ? Танай найзууд надаас нэг юм булаасан. Тэгэхээр нь би чиний нэг юмыг хулгайлчихлаа. 12 цагийн дотор ирэхгүй бол аавыгаа харахгүй гэж мэдээрэй. Би аав та хоёроос болоод энд хутгалдчихлаа. Явж кроссовктой учраа ололцоо. Өөр арга байхгүй юу? Ер нь бол байхгүй. Тэр ирж байна. Дахиад хүн хүч хэрэгтэй боллоо. 5 4 3 2 1. Яагаад ингэж удаав? Хэдэн залуусын учрыг олчихоод ирлээ.